тань бацганоо тавгтын өнөөдрийн ам бол ингээл тагяа 2020 оны 9 сарын 8-ний мэгморгаргийн митг өргөж байна. Өнөөдөр Америкнээс улсад лейбердэй амралтын дараах ажиллийн анхны өдөр тийм учраас холбооны байгууллагууд болон орон нутгийн төрийн байгууллагууд мөн одоо Америкнээс улсын конгрессын чуулган эхэлж байгаа. Мөн манайхтын ерөнхий олон нийт сургуулийн ихний өдөр юм а. Сангад мэттэн ихэнд дэлхийд болон Америкт COVID-19 нөхцөл байдал хэрхэн өөрчлөгдөж байгаа тухай тоо баримт хэлтийа. Өнөөдөр дэлхийд нийт 27 сая 424,000 хүн COVID-19 үнэлжлэгдсэн бол насварсан хүний тоо 894,163 орсон байна. Дэлхийд Americancus улсын дараа ихний 2, 3 дахь гарт орж байгаа улс орнууд бол 1-р 2 дахь гарт Энтехик улс 4 сая 280 мянга орчим тохиолдол бүртгэдсэн насорсон хүний тоо 72700 орсон байна. Харин ягсаалтын 3 дугаар та Барзиль улс 4 сая 147 мянга тохиолдолд насорсон хүний тоо 126960 хүртэв байна. Харин Америк улсад өнөөдрийн байдлаар нийт 6 сая 318 мянган орчим хүн ковид вирусын өншлөгдсөн насорсон хүний тоо 189456 орсон байна. За ингээд сайн мэдээ бол халдурын тохиолдол болон насралтын оов зэрэг оо буурсан дүн гарсан байна. За тухайг бол өчигдөр 9 сарын 7-нд Америкын цоосод нийт 24257 шин тохиолдол бүртгэгдсэн. Насралцсан хүний тоо 267 байсан гэмэн Жон Хоркис мэдээлсэн байна. Иймээс Америкын цоосод халдурын тохиолдол болон насралтын тоо одоо огцон буурсан За ийм үцулж 7 сар ихээр бас ажиглагддаж байсан. Тухайн үед энэ хүн нөхцөл байдлыг одоо эхлэлтэнд орулсан цаашдаа нөхцөл байдал сайжирнаа гэсэн ийм одоо таамаг байсан боловч нөхцөл байдал одоо өөрөөр хэрхсэнгэ гэдэг бид тохинь мэдчихгүй лээ. Мэдээний хүнд Монгол улстай холбоотой мэдээгэр эхлэв. За Монгол улсын засгийн газар болон Онцгой байдлын хяналтын зүгээс хатаадад байгаа иргэдэд туцан татаж авах За энэ ажилт тоо албадтай мэдээллийг толхиу сонирхож байгаа маа. Тийм учраас үчигтөр онцгой байлын албанаас хийсэн мэдээллээс зарим мэдээллийг одоо хаалцгийг бодож байна. За чидри мэдээнд дурсгаар нийтдээ 9 сард нийт 12 тосгой өргийн нэслэг төлөвлөж байсан юм байна. За тэгвэл сүйл дүн үзсэн нөхцөл байдлын алмас энэхүү тоог 13 болгоод нэмгдүүлсэн гэдэг ийм одоо мэдээ өгсөн. За ингээд 13 тосгой өргийн нэслэгээр нийтдээ 4380 эргэнийг одоо боцаан татах ийм төллөгөөтэй байгаа юм байна. За ингээд энэ доорсон өөрчлөлтүүд нь үндсэндээ Японоор хийгээр одоо төлүүлж яасан нэстий тусалсан байна. За үүний учир нь Японд одоо нэг яралтай Монгол руу боцох хүмүүсийн доо эрс цоон байсан учраас энэхүү нэслийг одоо цоцлоод харин үүний оронд сөүл рүү дахин нэмэлт нэслийг хийхэр болсон байгаа юм байна. За ингээд 9 сар нийтдээ сөүл рүү 3 байсныг 4 нэслэг болгож Нөө төлсөн байна. Онцоо айлын нэкийн газар мөдөөс үсэх юм бол гадаадд нийт 11800 орчим мөнгө гацаад байгаа юм байна. За эдгээрээс 5000 орчим нэг одо Солонгос улсад байгаа. За 2 дугаард нь Америк нэгдсэн улсад 2000 орчим мөнгө байгаа болол австрал улсад 700 орчим мөнгө одоо гацсан Монгол улс руу буцаж ийм хөсөл гацаад байгаа юм байна. За тийм учраас 9 сарын нислгүүдийн гол тул Америк болон австрал Солонгос одоо улсад байгаа иргэдийн буцаан татах За энэ ажил төлхөө одоо анхаарч ажилланаа гэдэг ийм төлөвтэй байгаа юм байна. За ингээд Америкд байгаа иргэдийн хувьд 9 сарын 28-нд Шадл Улаанбаатарын чуулт өслөг хийнэ. За энэ 9 сарын 28-ны чуулт нэслгээс өмнө одоо Америкд байгаа иргэд бол Австралд байгаа иргэд транзит нислэгээр одоо Монгол ууцах. Ийм боломжийг олгосон байгаа. Тухайг л өчигдөр одоо Гонконгийн нислэгээр Америкт байсан бас тоторхой тооны хүмүүс ботсон байгаа. За ингээ дараагийн транзитын цэслэгний 9 сарын 16-нд Соолеор дамжин баса тодорхой тооны хүмүүс боцно гэдэг мэдээлэл өгж байгаа болов дараах өдөр нь одоо 9 сарын 17-нд Конгоор дамжин баса транзитын цэслгээр Америк болон Австрал байгаар гэдэг татх ийм төлөглөгөтэй байгаа юм байна. Дараагийн мэдээ мөн Монголтой холбоотой нэг ялангуяа Монгол хэл соёлоо хамгаалалан дэлхийд яар тахран суусан монголчууд тэмцэж байгаа ийм мэдээ байна. За оч очдоо манай сувгараас товч мэдээ гарсан байгаа Америкны улсын нийслэл Вашингтон дэсээ отод ажиллаж амьдарч байгаа монголчууд одоо хятадын элчин сайдын өмнө эсвэлслийн одоо тайван жагсаалт хийсэ гэж мэдээлж өс юм а. За тэгвэл сүүлийн өдр өчигдөр өнөөдрийн тухайд сошиал ертөнциор одоо олон нийтэд хараал татж байгаа. Мөн одоо манай нiläйн одоо цөөнгүү үзэгчдийн зүгээс энэ асуудлыг олон нийтэд зарлж өгөөч гэдэг хүсэлт гаргасан сэтдб болов одоо А магнит цолсын конгрессын зүгээс 30 оны дотор 100 мянган гари усыг цогцоолох юм болов уу Монголчуудын одоо хэл соёлын талаар одоо авч хилснэ гэдэг ийм мэдээ явж байгаа маа. За ингээд үнэн дээр бас тодруулах хэрэг нь зүйтэй гэж бодож байна юм аа. За нэгдүгүйд ийм гари усыг цогцоолох арга хэмжээ явж байгаа бол үнэн 100 мянган гари усыг 30 оны дотор цогцоолох за ийм одоо онлайнаар ихэлсэн байгаа. За үүнийг би дэмжиж байгаа. Би одоо өөр зүгээс туув нөр оруулсан. За ингээд энэ ویدэг үзэж байгаа монголчууд байгаа бол энэхүү одоо аянд нэгдэж энэхүү одоо 100 сая гаруй төсөвлөх үйлст хөвнөмж оруулаарэ гэж уриалж байгаа ма. Сохигээр энэхүү одоо үйлсийг дэмжиж байгаа боловч энэ талаар бас бяцхан тодролгыг хийх зүйтэй гэж боддож байна юм а. За мэдээлэлүүдээр гарч байгаа мэдээнүүд мөн одоо Facebook болон бусад social ертөнцөөр явж байгаа мэдээнүүд нь American US-ийн Конгресс асуудлыг авч хэлцэнэ гэдэг ийм одоо ойлголтыг төрүүлж байгаа. За энэ нь болоод буруу ойлголт юм аа. За энэ хөө ард иргэдийн гараа хүсгийг цоглоолдаг энэ үйлчлэлгэ нь бол цагаан ордын албан ёсны вэбсайтн дээр одоо явждаж байгаа. За ийм зүйэл байгаа. За гисэн гэдэг болоод ч энэ хөө гараа хүсэг цолоолдаг энэ одоо арга хэмжээ бол үндсэндээ засгийн газрын ард иргэдэд сонсох ийм нэгэн төрлийн одоо хүчин чармалт байгаа юм аа за үндсэн санаа бол одоо ард иргэдийн донд олны анхаарлыг одоо татсан, толгомжсон, засийн газрын зүгээс одоо арг хэмжээ шаарлагдтай байгаа за ийм сэдвүүдийг одоо засийн газраас сонсох, үүний мөрөөр одоо арг хэмжээ авах хэрэгжүүлэх ийм үндсэн санаатай юм байна. А гэтэл өөр Монгол үүсэт байгаа нөхцөл байдал, мөн одоо дэлхийн босод орнуудад үүсэт байгаа одоо асуудлууд, улмаар цагаан ордын энэхүү одоо үйлчлэгэн дээр гай уус хэцөлүүлж байгаа эдгээр асуудлууд нь одоо цагаан ордын өсөлтгөх хэрэг мэдлийн ота хүрээнд багтахгүй ийм асуудал байж магадгүй. Тийм учраас эдгээр 100 саянал авсны дараагаар ямар нэгэн ота шууд үр нөлөө гарна гэдэг иймс хоосон ихтгэл найдраас тэйж болохгүй маа. За эдгээр нөхө гарааны үсийг төлөөлж байгаа ота сэдвэн америкний цусны засгийн газрын хэрэгжүүлэх ота хэрэг мэдлийн хүрээнд багтахгүй байгаа бололцоо магадгүй 100 саянал авсан нөхцөлд энэхүү асуудлыг ота магадгүй ерөнхийдөө дрон драм ба судал үүсгэж Waltmark Congress-т одоо орж хилцүүлэх. За энэ байдлыг одоо үүсгэж болохгүй маа. Тийм учраас та бүхэн одоо энэ хөө видеог үзэж байгаа бол энэ хөө одоо монголчуудын хүчин чармаалтанд гол нүмерийн ороолаарэ гэж хусж байгаа маа. Уулын дашрамд тэрдээ сүүлэн үед өр Монгол болж өрнж байгаа. Үйл явдлын бол маш дэлхийд я тархан суусан монголчууд, монгол үндэстнүүд өөрийн хэл соёлыг хамгаалж аварч үлдэх ийм үйлс санаа үйл ажиллагаа одоо их сэтгвчж байна. За энэ бол маш чухал ийм одоо түүхэн үгэдэл юм аа гэж би бодож ба байгаа юм аа. За нөгөөдөөгөр бид бүхэн одоо зөвхөн жагсаалт хийгээд гавь үсгийг цоглуула, сошиал ертөнцөөр одоо пост оруулаад ингээд оо өнгөрөх биш. Монгол үндэстэн хүмүүр өөрийн одоо зугаас чадх бүхнийг одоо идэх үйлэн хийж энэ одоо хэл соёлоо хамгааж үлдэх ажилт одоо өөртөө хувь нэмрийг оруулх нь зүйтэй гэдэг. Энэ асуудал дээр миний хувийн байр суурь бол Монгол хэл соёлоо аварч хамгааж үлдэхэд Монгол хүний зугаас оруулж болох хамгийн том хувь нэмэр бол Монгол хэлэ төгс сурах. Уйгуржин монгол бичгээ эзэмшиж сурах явдлынмаа. А тийм учраас төгөл төр ТV-ийн зугаас монгол бичиг, монгол хэл солио олон нийтлүүлэн үлдээх чиглэлээр бас тодорхой санал санаачилга гэн ажиллах болно. Дараагийн хэдэн Америкны нэгэн улсын дотоодод болж өрнж байгаа үйл явдлаас сонирхож үзвэл өндсөндө Калифорниа мужио одоо дайр болж байгаа их халуун цагаар мөн одоо түүмрийн аюулыг одоо эвлүүдэд онцлж байна. За ингээд өнөөдрийн байдлаар America-н цосол нийтээ 76 оо тоөмөр асч байгаагийн 22 нь Калифорниа мужид асч байгаа юм байна. А бид төхөн дуул сонсж байгаа Калифорниа мужид дээр болон оо хөрс зэглэлтэй мужуудаар оо агаан цахилгааны олмас ойн төмөр үүсч байгаа. За ингээд хүчтэй салхи хит халуун оо цагаар нөхцөл байдгийг оо улам хүндрүүлээд байгаа юм а. Гэтэл эдгээр оо байгалийн үчин зүйлсээлмас үүсч байгаа гал төмрийн хажуугаар мөн оо хүний харьцлагагүй үйлээс бас үүссэн их хэмжээний ойн тэмөр гарсан байгаа нь одоо нийт анхаалыг татчихаг маа. За үүний нэг жишээ бол одоо хүүхдийн хүүс таах гэдэг нэг юм одоо ёс зан ууйл байна. За ингээд энэ зан ууйлыг одоо сүлийн үед үүйд... одоо солиуд маягийн буудуулча тухайн хүүхдийн одоо хүүсийг заралдаг. За ингээд үүндээ одоо төсрих дэлбрийг шатгах боод ашигладаг. За үүний алмаас түүмэр гарч ийссэн, удамар хүний ам эстэж байсан тохиолдол урд нь гарч ийссэн юм байна. Ага тест сүйлийнэд Калифорнид тасч байгаа томоохон төмрүүдийн нэг нь одоо яг ийм шалтгааны улмаас үүссэн гэдгийг одоо албан ёсоорж мэдээлж байна. Энэ мэдээллийн мөрөөр багц сонирхож үзэхэд Калифорни мужийн San Bernardino гэдэг county-д гэр бүлийн хүмүүс директ төсөвт одоо ёслыг хийсэн багаа. За ингээд энэхүү ёслын үеэр одоо утаа ялгаруудыг бодис одоо төхөөрмж ашигласан. За ингээд энэ Тохорүмжи уулмас хата гал алдсан. За энэ гал алдчих жоо бичлэг нь одоо орчмын хяналтын камерт бичигдэж үлдсэн байгаа юм байна. За ингээд нэгэнт мөрдөн байцаах ажиллагаа үргэлжлэж байгаа тулсог байгаа уучраач энэ хүү бичлэгийг одоо олон нийтэд нь нууцлж байна. Энэ хүү бичлэгт одоо бичигдэн үлдсэн гал төмөр тавьсан гэдэг хэрэг сэжиглэгдэж байгаа хүмүүс одоо цагдаагийн газар мэдүүлэг өгөж байгаа юм байна. За энэ хөдлөгийн тавьсан төмрийн уулмас нийт 8600 очма акр газар одоо төмөрт автаад байгаа Эдгэр ин дөнгө 7% -ыг одоо хяналтанд оруулж байгаа тухай Калифорни мужийн одоо ирэх цагт мэдээлж байгаа маа. Иинхөө Калифорни, Аризона болон Оригомож уулсуудад хэт халуун болж, а зарим газарт огин төмөр одоо асч байгаа болол өчигдөр Колорадо мужийн уулс цаг уур талбарт нэгэн одоо ачин жигтэй явдал боллоо. Э энэ тал дээр тодорхой бол Денверчүүд өнөөдөрөө л одоо цастай сэрлээ. За ингээд хавсаа өдр 101 градус хурц халджсэн Денвер хотод өртөө 48 цаг хүрхгүй хугацаанд агарын хэм 60 хэм унсан. Улмаар одоо 32 хэм хүйтэрсэн байгаа. За ингээд даваа гаргийн шин хүйтрээд магмарын гариг өнөөдөр өглөө ихэд Денмөр хот орчимд 3 инчин одоо ццан цаас орсон гэдэг одоо байгаль цагаурын одоо мөжлийн хүмүүс хэмжиж тодтоосон байгаамаа. Энэхүү сорон байгалийн үйлсдлээс одоо 3 зүйлийг тодтохж ярьж байна. 1-р нь 101 градус хүрч халдж исэн гэдэг маань үнсэндээ Тоос одоо бүс нутагт сүлийн одоо нэг сар орчим гараагүй ийм одоо өндөр температур байгаа. Хоёрдугаад нь ийм богино хугацаанд ийм огцон хөвтрөх буюу одоо 60 градус хөвтөрн гэдэг маань тоос можийн хөвд одоо урт хожид бүтгдэж байгааг үеим одоо сонин үсэгдл юм байна. А гуравдугаад нь Колорадо можийн Денвер хот орчимд ийм ихт буюу 9 сарын өдөрт цас оржсэн тохиолдол ер нь цөөхөн байдаг юм байна. За ингээд хамгийн эрт орж ирсэн цас болоод 1960 оны үед 9 сарын 3 цас орж ирсэн гэдэг нь одоо хамгийн эрт тооцогддгийм байна гэсэн үг. Энэ цас одоо цасад орж хөрмөлөгдөжсэн тохиолдол одоо сүлийн 100 гаруй жил бүтгдэг байсан юм байна. За ингээд цас ороод олмароо 3 инч хөртлөөд хөрмөлөгдөж байсан ийм тохиолдол сүлийн 130 жил бүтгдэг w гэдэг. За ийм то баримтыг одоо үндэсний цаг уурын албанаас харагдсан байна м үтэний төсгөлтэй конгресттой холбоотой мэдээ нөө өнөөдөр сенатын одоо чуулган эхэлж байгаа. За ингээд сенатын чуулган нар үндсэндээ stimulus package хуулийн төслийг одоо хэлэлцэнэ гэдэг ийм хүлээлттэй байгаа. Энэ тухай бас өмнө мэдээлжсэн юм а. За тэгвэл сенатын бүгд найдваччууд энэ хуудаа өөртөө боловсруулсан 500 тэрбумын stimulus package хуулийн төслийг энэ 7 өдрийн 4-р өдөр санал хураалт явуулнаа гэдэг ийм тавиг бас гаргаад байгаа юм байна. Хэдийгээр энэхүү төсөл нь конгрессын төв шин дэмжигдэхгүй батлагдахгүй гэж таамаглаж байгаа боловч А бүгдний ажилтнуудын боловсруулсан энэхүү төсөлд юу юу багтсан нь сонхож үздэг ээ. За Нентергонд стимлет чек олгох заалт бол энэ төсөлдээс тусгагдаагүй хасагдсан байгаа. За ингээд сенатын олонхын бүлгийн ахлах жи Мэж Макконали хэлснээр дараах гурван асуудлыг одоо Нентергонд шийдвүүлэх нзуутэ гэдэг. За энэ чиглэлээр одоо онцгой анхаарал хандуулнаа гэдэг юм одоо байр суурьтай байгаа юм байна. А нэгдүгээрт нь ажилхуулын нөтгэмж За илүүдний хөтөлжөгийг 7.300 долллараар сайжсан сонгож 12 сарын 27-нд олгох. Хоёрдогт нь Page Protection Program. За бизнесүүдийн одоо өнгөлттэй зэлийг олгоход дахин сангуулж өгөх нь гэж заасан байгаа. А гурваадт нь бизнес сургуулиудыг одоо эрхцээн эслэс хамгаалах буюу хамгаалтантай байна. За энэ нь юг гэсэн үг вэ гэвэл сургуулиуд болон бизнесүүд пандемикийн үед одоо өвлөжлөгөө явуулсан, явуулах гэж оролдож байгаа улмаар өөртөө явуулсан үйл ажиллагааны улмаас одоо шүүхэд дуудагддаг эрхцүүн эслээ хамгаалхын зүйтэй гэдэг ийм байр суурий бүгд найдах намын зүгээс харилтж байгаа маа. За ингээд дөрөд хүрд санал хураалдвалж магадгүй за ингээд энэ чиглэлээр цааш хэт гарах шин мэдээ мэдээлэл таа хөндөй шургаа хүргэж ажиллах холноо. Өнөөдрийн тооч мэдээг өгөр өндрүүлж байна. Манай өнөөдрийн мэдээг өндгч байгаа гүшэд бол Адиасрын бимба, Золбаяр Батэрдэн, Ойонбат Ганбат, Ган толг Батчаргал Бэлэг орших чаргал. Тав хүндтэй нийт үзэсгэлэн юм уус баярлалаа. Тагны байнгын тууштай дэмжлэгээр манай өдрөт мэдээ Монгол төмөндөө шурхав ут гэмээ. Анхаар дандолсан тавгнь баярлалаа. Дараагийн мэдээгээр тахин уулзч хүртэл түр баяртай.